Тэгэхээр энэний цаа талд бид нэр улсын хурлын гишүүн за тэр тусмаа одоо ард иргэдийнхэн төлөөлөл бас энэ төлөөллийн зарчмыг төлөөллийн одоо үгээ хэлэх бодол сандыг ард иргэдийнхэн сандыг илэрхийлэх энэ нөхцөл байдлыг л хаах тал руугаа бид нар орж байгаа шүү. Тэгэхээр энийг нэг бодтойгоор ергэж нэг хараач. Сая тэгээ бөөг хэлээд ингээл юу болох шинжтэй болоо явчлаа. Энийг ямар нэгэн байдлаар бид нар ард иргэдийнхээ үгийг хэлэх зүйлийг энд боодог хаадаг ийм логик бол угаасаа байхгүй байж болохгүй. Тийм болохоор бүрэн дүрэн үгээ хэлдэг, бүрэн дүрэн өөрсдийгөө илэрхийлдэг ийм боломж олцсон нь бол нэгдүгээр олох хэрэгтэй. Хоёрдугаар тэр ерөнхий сайдын мэдээллийн цаг дээр өөр сайд орж иж мэдээлэл хийхсэн асуудлуудыг болох хэрэгтэй. Бид үндсэн хуулийнхаа дагуу ерөнхий сайдад маш том эрхийг өгсөн. Кабинетээ өөрсдөө бүрдүүлээд бидний энэ улсын хурлын танхимаас батлсан мөрөн хөтөлбөрийг хэрэгжүүлэх ийм боломж болцог бид нар олгосон шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн байдлаар буцаад мөрөн хөтөлбөрийн хэрэгжилт тал дээр бид нар хяналт тавих ёстой. Энийн нэг илэрхийлэл нь болоод ерөнхий сайд энэ танхимд орж иж бидэнд тодорхой хариултууд, тодорхой цаг гаргаж өөрөө хурж ирэх ёстой. Энэ бол маш том логик байгаа шүү. Улсын хурлын хяналтын системийн нэг тод илэрлэл нь энэ дээр байж байгаа ёстой шүү. Улс их орны хэмжээнд хийгдж байгаа ажлууд, орн нутгийн хэмжээнд хийгдж байгаа ажлуудын болж байгаа бүтгүй байгаа зүйлүүдийг жинхэнэ учрыг олох асуудал чинь бол энэ танхимд ерөнхий сайдтай нүүр тулах асуудал байх ёстой шүү. Бид үндсэн үйл ярьж байхад бол хэлжсэн шүү. За нэг сайд гарч идэг нөгөөх нь хаана юу хийгээ мэдэхгүй тийшээ гараад том толгоолоод ингээд тухайн салбарыг үжигнүүлээд ингээд явчихдаг. Өөрөө өөрийнхөө бодлоор, өөрөө өөрийнхөө интернизм юугаар сандаар ингээд асуудалд хандаад явчихдаг. Гэтэл тэрний цаана бол төрийн алба гэдэг асуудал байж байна. Тэрний цаана том хариуцлага гэдэг асуудал байж байна. Тэрний цаана ард иргэдийн илэрхийлэл энгээр дамжиж мөрөн хөтөлбөр засгийн газрын мөрөн хөтөлбөр туссан асуудлуудыг бид нар хянах ёстой шүү дээ. Ард иргэдийн өмнөөс бид нар энэ асуудлуудыг хянах гол механизм чинь бол энд хэрэгжих ёстой байна. Тийм болохоор ерөнхий сайдыг мэдээллийн ерөнхий хэдхэн цаг байгаа шүү дээ. Энэ мэдээллийн цаг дээр ерөнхий сайд өөрөө ирдэг байх гэсэн энэ зарчмын нь бол үлдээгээч гэсэн. Ийм хоёр асуудал байна. За би өмцөгдөх шиг асуулт нарулна. Хууль санаачлал гэж. За энэ дэгийн зохицуулалт түрүү хэлсэн 2007 онд их хурлын гишүүнд бас тодорхой хариуцлага хүлээлгэдэг байх юм. Дэгийн зохицуулалт 2007 онд байсан. Энэ зохицуулалт маань явсаар байгаад бас жоохон ерөнхийдөө байсан модон хатуу байсан учраас бид бас уян хатан, үе шаттай хөнгөнөөс одоо хөндрүүлэх тийм хэлбэртэй. Ингээд яг тодорхой үйлллүүдийг нь бас тодорхой зааж өгч байгаа юм аа. Ямар тохиолдолд хурлаанаас гарах вэ гэхээр гишүүн бусдад цаад учруулсан асуулт асуух, үг хэлэхдээ бүдүүлэг үг хэлэх, хэрэглэх, бусдыг доромжлох, нэр төрийг нь гутаах, гүтгэсэн шинжтэй үг хэлсэн бол одоо хуралдаан дараач түүнд өрсөлдсөн сануулгахгүй том тухай хуралдаанд үг хэлхийг хасна гэж. А сая бас аюур сайхан дарааг бас хэлсэн. Их хурлын гишүүд баас тийм үү бас бусд гишүүдийнхээ үг хэлэх эрхийг хүндэтгэх, санал бодлоо илэрхийлэх хилцүүлт оролцох эрхийг нь хангадаг байх хэвээр. А тэгэхээр нэг гишүүний эрх нөгөө гишүүнийх эрхээр тийм хязгаарлагддаг байх хэвээр. Энэ чи бүгдээрээ ард түмэн төлөөсөн төлөөл сууж байгаа. Ингийн тулд одоо тийм хуралдааны үйл ажиллагаа хэм явуулахын тулд ийм дэг орж байгаа маа. За мөн одоо үндсэн хуулинд төрийн хуулийг одоо дээдлэн сахих нь бол үндсэн одоо зарчим бидний үйл ажиллагаа үндсэн зарчим байна. За мөн бид одоо бас тангараг өгөхдөө төрийн хуулийг дээдлэн сахина гэж тангараг өгдөг. Улсын их хурлын тухай хуулинд их хурлын гишүүний үндсэн эрх үүрэг дотор нь байж байгаа шүү дээ. 8.1.21 дээр улсын их хурлаас батлсан гишүүний ёс зүйн дүрм хуралдааны дэгийг чанд сахин ажиллах үүрэгтэй энэ хууль. За хоёрдогт нь чуулганы хуралдаанд үг хэлэхдээ бусдын нэр төр алдар хүндэд халтахгүй байх үүрэгтэй. Энэ үүргүүдэд биелүүлэхгүй энэ хуулийг зөрчөөд байх юм бол дээрэс нь улсын хурлын бусд гишүүнийхээ эрхийг хөндөөд байх юм бол гэдэг агуулгаар орж байгаа хуучин байсан залтыг илүү одоо уян хатан нээлттэй болгож байгаа болохоос биш бусдаар одоо юу гэдэг нь зөвхөн цөөнхийн дуу хоолойг боомгдуулах гэж боох гэж хийж байгаа битгий ойлгооч шинээр хийж байгаа битгий ойлгооч хуучин байсан залтыг илүү уян хатан илүү одоо тийм үү хийж байгаа гэж таавах бас зөв ойлгосоо гэдэг бас хэлье. За дэгийн тухай хуультай холбоотой бас бус бид судалгаа хийлгэсэн парламентын судалгааны байгууллагаар судалгаа хийлгэхэд бол олон зохицуултууд байт юм бэлээ. За гишүүдийн эрчим мэдээг хэвлэн нийтлэх хуралдааны тэмдэглэлээр шаардлага тавих замун гишүүдийн чуулганы болон байнгын хуралдаанд ирэхгүй бол албадан ирүүлэх, сануулах болон нэрийн дуудах, донготох, хатуу донготох, залбын ёсоор өөчлөлт гуйлгах, гишүүний бүрэн эрхийн хугацааг тийм үү эрхийг одоо төр хугацаагаар төдгөлзүүлэх, гишүүний бүрэн эрхийг хэсэгчлэн төдгөлзүүлэх, гишүүнийг эргүүлэн татах, гишүүнийг огцруулах гэд
ийм одоо олон хариуцлагыг бусд улс орнуудын парламентас хэрэгэлдэг юм байна. А бид бол ийм одоо хатуу залтууд хэрэглэхгүй байгаа. Эндээс тодорхой сая хэлдэг зөөхөн залтууд. Энэ бол бас олон улс төс тэгчсэн бас чуулганы хуралдаан төрийн эрх барихын төрийн бодлого тодорхойлох дээд байгууллагын үйл ажиллагааг хэвэн явуулах үүднээс энэ бас гишүүд маань өөрсдөө эрхээ эдлэлэг эрхээ эдлэгтээс үүргээ биелүүлдэг байх ёстой. Ганцхан эрхтэй гэдэг дор биш биднээс үүрэгтэй шүү гэдгээс энэ сонгогчдын юм бол төр ард түмний хүлээс үүрэгтэй гэдгээс ойлгож ажиллах шаардлагатай. Энэ үүргээ биелүүлэхгүй бол гэдэг үүднээс л энэ асуудалс орж ирж байгаа гэдэг өнцгөөс нь таа гэдгээс хараасаа гэж хүсэж байгаа юм аа. Засгийн ерөнхий сайдын мэдээлэлдэр бол бас хэрвээ юу байхгүй бол таа бүхэн одоо тийм үү хилц явцсан нь одоо зөвхөн ерөнхий сайд өөрсдөө мэдээлэл хийдэг байхаар бас өөрчлөлт болно. Энэ бол яг зайлшгүй тохиолдол бас ийм уян хатан зохицуулт байвал өшөө илүү одоо хэрэгтэй мэдээллийг салбар асуудал хариуцсан сайдаас нь сонсвол бас хэрэгтэй байж магадгүй гэдэг үүднээс ийм уян хатан болгосон зохицуулт орж ирсэн. Энийг бол хилэлцүүлгийн одоо анхдаар хилэлцүүлгийн явц таахан шийдэх бололцоотой гэж үзэж байна. Үг хэлэх тэмцэн хэмжээгөө горуул байгаа. За бүх чулууны бүрүүд орчих шүү. А за Жадамбин Батэрдийн шин дуудвар 1 минут. Төрөн бас нэг асуудал гарч ирж хүнсэн да. Хэрвээ энийг хэрэгжүүлэх юм бол хин нэгэн одоо нөгөө танкмаас гаргадаг. А эсвэл буцаж танкын дор орж ирэхэд нүүднэр нь хаагаа зогсчээдэг. Ийм механизм хэрэг болчих гээд байна шүү дээ. Энийг бид нар яах юм бэ? Тэнд чинь нэг одоо юу гэдэг парламентын цагдаа гэж байх юм уу? Гар энэ мушгаар гарах юм уу? Хэрэгжихгүй юм би болчих гээд байгаа байхгүй да. Тэр чинь хин хөөж гарах юм. Тэгээ буцаж орж ирэхэд одоо бүрвд орж болоод төрөө орж ирсэн алхаж явсан да. Тэгээ буцаад хин хөөж гарах юм. Тэгээ хэрэгжихгүй ийм нэг асуудал гарах гээд байна. Энийг яах юм бэ? Бодолцооч бас тэр. Зохиол. Бямцэг шүү. Энэ чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 18-1-с ингээд 5 дахь заалт, 6 заалт, 7 заалтар үндсэндээ бол зохицуулт хийж байгаа. Үг хэл хэрхийг эхлээд тийм бас сануулнаа. За үг хэл хэрх олохгүй ээ. Дараад нь үг хэл хэрхийг хаснаа. Түүний хуралдааны танхимаас гарахыг үүрэг болгоноо. А үүрэг орхин үүрэг болгоход орхин гарах үүр хуралдааны танхим орхин гарах үүрэгтэй. Энэ хуулийг биелүүлэхгүй бол тийм үү 18-5 заасан хариуцлагын хугацааг нэмэгдүүлэх үндэслэл болох хуралдаанд бас гишүүн сануулнаа. За гишүүн хуралдаанд орох эрхээ асуулсан хугацаанд одоо хуралдаанд оролцох эрхгүй гэдэг байдлаар зохицуулж байгаа. Бусдаар одоо хэн нэгэн заавал одоо яа гэсэн зохицуулт байхгүй. А гэхдээ үүрэгтэй их хурлын гишүүн хэрэв хуралдаанд оролцох эрхийг хассан бол өөрөө гарах үүрэгтэй юм хуультай. А хууль дээдлэх нь бол их хурлын гишүүний өөрийнх нь үндсэн үүрэг. А тэгээд хуулийг биелүүлэхгүй бол одоо тэгэл их хурлын тухай хууль бол өргөсөн тангараас нэтсэн гэдэг асуудал болох байх та тэгэл.